ер нь бол 34.7 сая тонн нүүрс бол гарах болцоотой шүү дээ. Өмнө нь гарч ирсэн. Тэгээд сайн зохион байгуулах юм бол жилийн 265 хоногт бомт ажилтгээд тооцох юм бол нэг өдөрт 36 сая гаргахын тулд өдөрт нэг 1000 машин, 1100 машин гарах л болох юм билээ. Манай улс бол бас тийм хүчин чадал боломж бол байгаа. Тэхийн тулд энэ бомт дээр байгаа төрийн байгууллагуудынхаа үйл ажиллагааг энэ бас нэг сайн зохион байгуулаа. Нэгдсэн удирдлага зохион байгуулалтаа болох асуудал. Тэгээ хүнд суртал янз бүрийн асуудлууд энэ одоо яаралтай арилгахчих хэрэгтэй байх юм. Дараагийн дугаарт нь бомтынхаа халдвар гүйцэлт 20 цэрийн дэглэмийг одоо нэлээд сайн эрүүл мэндийн яам болоод аймаг сумын онцгой комиссод хамтраад энэ дээрээ нэлээд сайн ажиллах хэрэгтэй байна. Тоног төхөөрөмж, PCR оншлуураас нь ахуулаад зөрдөг барьдаг хүмүүс хомдсон барьсан зөндөө л одоо асуудлууд гараад байгаа. Дараагийн дугаарт одоо жолооч нарын нэлээд их одоо ачаал үүсчээд байна. Одоо тэр бөмбөлөг гээд яриад байгаа энэ цагаат нь богны дээвэрт явж байгаа чинь 4-5 мянган жолооч болчиход өдөрт 200 машин гараад байхад тийм их одоо жолооч нарын тэгээ эрсдэл үүсгээд ингээд олон хүмүүс цуглуулчаад байгаа учраас нэг зохион байгуулалтанд оруулаад сэлгдэг барьдаг ээлж орострын системд оруулаад аль болохоор цөөхөн техник цөөхөн хүн авч үлдэх юм бол эрсдэл нь гайгүй болох юм болоо гэж бас бодож байгаа. Дараа нь Чингэлэг тээврийнхэн терминалыг одоо яаралтай ажилд оруулаад ингээд хүн хооронд контакт үүсэхгүйгээ цахимжуулаад явах ажлыг бол яаралтай эхлүүлэх хэрэгтэй байна. За мөн одоо дараагийн дугаарт энэ уурхайнууд өөрсдөө энэ тээвэрлэлтэй ер нь цаашдаа хариуцахгүй бол болохгүй нэ. Тэгэхгүй бол аман дээрээсээ зараад орхичхолоор цаашаа замбрааг олон тээврийн компани ингээд одоо хөл толгоогүй болчиход байна. Тийм учраас уурхай өөрөө тээврээ хариуцъя. Уурхай өөрөө одоо гурван уурхай маань цээ зөвшөөрлөө ковотороо аваад ингээд өөрийнхөө тээврт хуваарлаад ингээд нэг зохион байгуулалтанд эзэнтэй болгомоор байна. Тэгээд цаашдаа нүүрсийг бол тэр бомт дээр нь аваачид зардаг. Амнасаа биш бомб дээр нь хүргэж өгд зардаг ийм юм руу орох хэрэгтэй байна. Тэгээд хамгийн том асуудал нь бол энэ төмөр замын асуудал байгаа. Тэгээд энэ энтрэ шийдэхгүй болохоор ч нэг амаар гарч чадахгүй. Тэгээд ханг руу хэсэг явах юм. Говь сүмбүр рүү одоо аргаа одоо тэр олон ажилгүй жолоочор чи явах юм. Нөгөө талаас нь оноо зам дэдвч нь байхгүй учраас малчтын асуудал босч ирэх юм. Тэгээд одоо тойргийн гишүүний хувьд малчд одоо санал гомдол тавих юм. За тэгэхээр одоо нөгөө талаас нь нөгөө жолооч нар маань ажилгүй болдог асуудал, бид нар ажилгүй болоо гэдэг асуудал сүүлийн 2 өдөр тавих. Ингээд салбарын сайд маань одоо дунд нь үнэхээр одоо хэцүү байдалд орох юм аа. Бас ингээд ёстой нөгөө хадны завшар авчуулагдсан алууны зузуу хөөрхий гэдэг шиг байгаль орчноо бодох уу, малчтаа бодох уу, тэгээ жолооч нароо бодох уу гэдэг айгүй хэцүү асуудал байгаа. Тэгээ энэ интриг бас нэг сайхан зохион байгуулад уг нь бол төмөр зам зүүн баян руу орчвол төмөр замаараа л явчих юм байгаа юм л да. Тэр хүртэл одоо ядаж зам юмгийн засуулдаг юм уу? Бас хөрөнгө хугацаагаад олон асуудлууд гарч ирж байгаа. Тэгээ энэс чинь болоод нэвтрэлтээс болоод ингээ олон ийм ар араасаа асуудлууд гарч ирээд байгаа учраас энэ дээр нэлээд сайн анхаарал бомцтын үндэсний зөвлөл за тэгээ бусад одоо холбогдох байгууллагууд одоо хамтраад яаралтай түргэн одоо энэ экспортыг нэмэгдүүлэх арга хэмжээ авах зайлшгүй юм шаардлагатай байна гэсэн санал байна. За таван толгой дээр бид нэр Чингэлэг тээвэртэй холбоотой ийм технологийн шийдэл рүү орохоор болж. За энэ юу гэсэн үг вэ гэхээр Чингэлгээр биш тээвэр хийж байгаа. Томоохон эдийн засгийн орон зай дээр байгаа. Одоо хэсгийн эрх ашгийг зөрчих зүйл бол. За гэхдээ ингэж ижил бидний хувьд эрэхжил одоо 30-аас дээш 40-оос дээш сая тонн одоо нүүрс экспортлох 18 их найдын төсвөө бүрдүүлэх ийм одоо нөхцөл байдал руу орно. За тэгээд энэ дээр бидний хувьд бас нэгдмэл байх л хэвээр яг тэгэхээр бүгдэрэмт хатар тусын өөрийнх нь одоо тавьж байгаа стандарт төр Чингэлэг тээвэр терминал гашуун сугатын төмөр замыг эрэхчил дуусна. 13 жилийн түүхтэй төмөр замаар ингээд дууснаа. За цэг холболтын асуудал гарч ирнэ. Цэг холболтын асуудал дээр бас зөрөх олон асуудлууд гарч ирнэ. Энэ дээр бид бас нээлттэй их хурлтаа нэгдмэл байдлаар одоо үнийг бид нэр хийгээд экспортоо нэмэгдүүлэх ийм одоо зайшгүй асуудлууд гарч ирнэ.